Үзэгчдээ манай BSP мебель компани мебель маажны брендийн meeting sofa-ыг танилцуулж байна. Польшийн мебель маржины брендийн Madison булангийн бууд нь загвар дизайны хувьд бүх төрлийн интерьер шийдэлд бүрэн зохицож шинэ өнгө төрх нэмэх болно. Зай талбай бага эзлэх, мөн ор болдог овор хэмжээ багатай энэ нь ялангуяа залуу гэр бүлийн эрэлт хэрэгцээнд бүрэн нийцэж байгаа юм. Түүхий эд материал нь байгалийн гаралтай учраас эрүүл мэндэд хор нөлөөгүй. Овор хэмжээ багатай тул орчин үеийн зай талбай багатай орон сууцнд бүрэн зохицсон бууд юм. Ганц л үүлдээр ор болдог учраас цаг хэмнэн мөн сайн чанарын нугас тоногтой тул эвдрэл багатай юм. Энэхүү буудад нь гаазын борлон болон ган бушуухан тул суудлын хэсэг нь бүрштэй учраас суул дохи нь бага. Нэхмэл тааран материал нь элдэв хир тод болбол цэвэрлэхэд хялбар. Хүний эргономикт зохицсон таныг суух, хэвтэхэд тав тухтай бөгөөд буудан дээр амрах үед амар тайвныг мэдрэх болно. Ор болдог хэсгүүдийн зөөлөвч нь яг ижилхэн учраас унтаж амрахад тав тухыг мэдрэх болно. Энэхүү бууд нь доор нэмэлт савтай бөгөөд маш өргөн зай багтаамжтай тул хөнжил, худас, дэр гэх мэт гэр орны элдэв зүйлийг хадгалахад тохиромжтой юм. Дээрх үзүүлэлтээс харахад Польш брендийн Madison бууд нь бүх талаар хүний хэрэглээнд бүрэн нийцэж чадах чанартай эрүүл мэндэд ээлтэй тавилгад нь харагдаж байна. Та бүхэн мебель маржины брендийн Madison буудыг сонгохыг зөвлөж байна.